амьдралтай морил. Сербийн бүжгэлдэг эмэгтэй. TikTok дээр маш алдартай болж Сербийн бүжгэлдэг эмэгтэй дэлхийд аяар хүмүүсийг айлгасаар байна. Creepypasta дээрх алдартай нэг дүр болох Серб эмэгтэй 2019 онд нэг удаа олон хүнийг айлгаж гарч ирсний дараа 23 онд дахин гарч ирсэн байна. Түүний байн ихвчлэн хүүхдүүд юм уу жирэлсэн эмэгтэйчүүд байдаг. Учир нь тэр ихвчлэн хурдангүй зүхтэж чадахгүй хүмүүсийг онилдог байна. Хүмүүсийн хэлж байгаагаар тэр бол зүгээр л нэг үлгэр томгийн зүйл бөгөөд яг жинкнээсээ байдаг гэж батлах зүйл үгүй. Тэгэхээр хэн нэгэн Дракула шиг үлгэр томгийн дүүрийг дуурайж бусдыг айлгаж байгаа байж болох юм. Хэрвээ чи шинэ гэрлүүгээ алхаж байхдаа түүний холоос харч магтдаггүй. Тэр найгаж бас нэг газраа эргэлдэж байх болно. Харин түүнд хизээч ойртож болохгүй. Учир нь тэр чамайг харах юм бол чамайг хөөчглэн. Хэрвээ машинаас чи урд гинт гарч ирээ бүжиглээд эхлүүл хизээч сигналдаж болохгүй. Харин түүнийг бүжгэлд тусаад явах хүртэл нь хүлээх ёстой гэнэ. Хит хит удаа цагдаа нар түүн рүү очих гэж оролцсон ч тэр зүгээр л алга болсон, түүнийг улам нууцлаг болгосон байна.